Тэргээ ирэх юм үзэгч та Монгол Улсын хөгжил ток шоу ярилцлага эхэлж байна. Тэгэхээр үндэсний их баяр наадмын өмнө болж байгаа энэ удаагийнхаа ярилцлагын хүнтэй зочноор бид Монгол Ардын намын дарга Улсын хурлын дэд дарга Мэй Гомбын энх болдыг зочноор урьсан. Тэгэхээр зочноор урьсан бас учиртай. Тэгэхээр та олон жилийн бас Улсын баяр наадмыг одоо үндэсний зохион байгуулсан комиссийн дарга байсан. За тэгэхээр мэдээж ингээд наадмын өөхөн төрлөг хүрээд ирэхээр тийм ээ Улсын баяр наадмын бэлтгэл ажил за ер нь Улсын баяр наадмын энэ удаагийн онцлогийн тухай бас боддог байх. Тэгэхээр энэ жилийн Улсын баяр наадам ер нь хичнээн их төсөв зардал гарч байгаа, ямар онцлогтой болох уу? Энийг би Улсын хурлын дэд даргын хувьд танаас бас асууж байна. Тэгэхээр энээс ярилцлага эхлэе гэж бодож байна. За, телевиз үзэгч та бүхнийхээ энэ өрөөний амгланг айлтгая. Хэдхэн хоногийн дараа Улс үндэстний их баяр наадам болох гэж байна. Их Монгол Улс байгуулагдсны 808 жил ардын хувьсгалын 93 жилийн ой болох гэж байгаа энэ цаг мөчид би бас телевизийн ярилцлагад оролцож байгаа учраас Монгол Улсын өнцөг улам бүрт наадамдаа бэлдэж байгаа наадамчин олон түмэн, бөхчүүд, уяачид, урт морины унаач хүүхдүүд, харваачдаа баяр наадмын мэндийг дэвшүүлж шинэ жилийн улс үндэстний их баяр наадмаар одоо их сайхан өргөн дэлгэр наадахын эрүүлэг дэвшүүлж байна. Би 1999 оноос 2012 оны дуустал үндэсний их баяр наадам зохион байгуулахаар оны дараа ажилласан. За, завсарт нь нэг 2 жил бол ерөнхий сайдаар ажиллаж байхдаа завсарласан. За, энэ баяр наадам зохион байгуулах ажил бол ер нь л одоо нэг бүтэн 2 сарын туршид зохион байгуулж хийдэг тийм амаргүй л ажил л да. Тэгээ ер нь бол одоо хөрөнгө мөнгө элбэгжүүхэн л одоо баяр наадмынхаа бэлтгэлийг хийж байх шиг байна. 2.2 тэрэм төгрөгийн төсөв гарсан байна. Дээр нь хүү 7 хүдэгт бүтээн байгуулалтын ажил гээд бас 2 орчим тэрэм төгрөг. Ингээд нэг 4 тэрэм гарна, 5 тэрэм орчим төгрөгөөр баяр наадмын бэлтгэл ажлыг зохион байгуулахороо хангаж ажиллаж байх шиг байна. Баяр наадам сайхан болох бах. Яагаад гэвэл энэ жил хур бороо элбэгтэй Монгол улсын одоо альч аймаг сум орон нутагт бол ногоо цагаа одоо сайхан ургасан. Наадамд одоо бэлдэж байгаа улсуудын сэтгэл санаа их өөдрөг сайхан байгаа учраас наадам сайхан болох бах гэж бодож байна. Та одоо хамгийн сүүлд баяр наадам зохион байгуулах ахлаж байгаа үед ер нь хідэн дөрвөр тийм ээ Улсын баяр наадмын бэлтгэл ажлыг хийж исэн бэ. Тэгээд танаас би сонирхож байгаа нэг одоо наадмын бэлтгэл ажлыг хийхээр нэг нойлоос ахгуулаад иргэдийн идэх хуушур за тэгэл одоо бай шагналгээл олон асуудлууд тулгардаг байсан. Тэгэхээр энтэй харьцуулаад ер нь хамгийн сүүлд бол яг нэг 700 орчим сая төгрөгөнд наадмын одоо 12 онд шиг санаж байна. 700 орчим дээд нь 700 ер нь дээд нь 700 сая төгрөгөнд л үл хийж исэн. Гэхдээ хүү 7 хутагт бол бас тодорхой бүтээн байгуулалтын ажлууд хийж байсан. 3 салаа зам тавьж нийлбэрээр нэг 8-9 км автозам тавьж исэн. Энэ бүх ажлууд бол бас энэ наадмын төсөв дотроо багтаал зохион байгуулагддаг одоо байсан. За, ер нь бол наадмын бэлтгэл ажил зориулж байгаа хөрөнгө мөнгө талаасаа бол нэлээд л одоо их өндөр гарах шиг гарч байх шиг байна. За, дээр нь нэмээд Улаанбаатар хот наадамдаа их үлдэж ихэл өнгөнгийн цэцэг алгалуулж байна. Тэгээд энэ цэцэг маань 4 тэрэм гарын төгрөгөөр одоо бас энэ Улаанбаатар хотын ногоон байгууламжийн ажлыг хийж байгаа гэж байгаа. Тэгээд энэ бүгдээс ингээд үзэхэд бол яг уу баяр наадмаа сайхан хийлгүү яг уу монголчуудын нэр хүнд, Монгол улсын нэр хүнд. Гэхдээ хөрөнгө хүч гэдгийг бол бас бодож тооцож энэ ажил зохион байгуулж байгаа улсууд бол ажиллах ёстой. Энийг бол би хэлэхэд ер нь илүүдэхгүй болов уу гэж ингэж бодож байна. Баяр наадмын комиссийн даргаар ажиллаж байхад бас томоохон шийдвэрүүд бол гарч ирсэн. Хол том бүтээн байгуулалт л та. Том бүтээн байгуулалтын хувьд бол яг одоо хүү 7 хутагт бол 1778 оноос 1923 он хүртэл бол 7 хушууд аншиг наадам хийж байсан. Тэгээ 2003 оноос эхлээд хүү 7 хутагт энэ одоо хуучин аншиг наадам хийжсэн уламжилт газар нь энэ наадмыг хийя гэдэг шийдвэрийг би гаргаж наадмын комисс гаргаж тэгээд ерөөсөө л одоо эзгүүд хээр тал дээр ингээд наадмын одоо бэлтгэл ажлыг бол хийж бас баггүй хэмжээний хөрөнгө хүч зам харгуй тэгээд одоо зам засгаас ихсүүлэл хашаа хайс татах үзэгчдийн суудлыг тавих радио хөгжил тавих гэл ингээд бүх зүйлүүдийг бол бас хийгээд эзгүү газар Улсын баяр наадмыг бол бас сайхан хийж болж байсан. Тэгээд одоо бол жилээс жилд хийж байгаа ажлууд улам нэмэгдэж байгаа. Тэгээд баяр наадам сайхан болно үсттэй. За, сүүлийн үед одоо яг Улсын баяр наадам болоод ирэхээр нэг ардын амьсгалын гэдэг үгтэй холбоотой асуудал ундарч ирсэн. Тэгэхээр саяхан одоо Үндэсний баяр наадмын зохион байгуулах комиссийн дарга, за тэгээд Монгол ардын амьсгал намын дэд дарга Тэрш Давг одоо мэдээлэл хийгээд ер нь ардын амьсгалын гэдэг үг гээгдэгүү гэж ярьсан. Гэхдээ өнгөрсөн жилийн наадмаар бол үнэхээр ардын амьсгалын гэдэг үг бас урлагнаас ахгуулаад тийм ээ гээгцсэн асуудал байсан. Энийг та одоо санамсаргүй тохиол гэж харж байгаа, ер нь санаатай гэж харж байгаа. Хоёр дахь одоо наадам руугаа ардын амьсгалын
Одоо 93, 92 гэдэг одоо энэ үг орж ирж байна. Тэр үндэсний баяр наадмын тухай хууль 2003 онд батлагдсан. Энэ хууль нь бол үндэсний баяр наадам гэж ер нь ямар баярыг хэлж байгаа юм бэ гэдгийг маш тодорхой заагаад өгсөн. Ардын хувьсгалын ой, Их Монгол улс байгуулагдсны тэгш он жил, тэгэд нийслэлийн одоо баяр наадмыг үндэсний баяр наадам гинэ гэд. Хуулинд маш тодорхой заагаад өгчихсөн байхад өнгөрсөн 2012 онд бол Баяр наадам зохион байгуулахаараа ардын хувьсгалын 92 жил гэдэг үг үсгийг бол хөтөлбөр програм за тэгэл Улаанбаатар хотын одоо чимэглэл зурагт хуудас төв цэнгэлдэх хүрээлэнд энэ талаар өөрөөсөө юм тавиагүй. Тэгээд тэр үед бол бид их хурлын гишүүд Монгол Ардын намын одоо цөнх улсын гишүүд бол бас Баяр наадам зохион байгуулахаараа ерөнхийлөгчд хандаж ардын хувьсгал гэдэг энэ үгнээс юунд нь сэрвээд байгаа юм? Энэ бол хүссэн ч хүсээгүй ч Монголын түүхийн одоо нэг хэсэг, Монголын өнөөгийн одоо тусгаар тогтнолын үндэс суурь, Монгол хүний хөгжил зэцгэлтийн бас үндэс суурь. Яг хөө энэ ардын хувьсгалын үр дүнд сайн муу олон зүйл болж исэн ба. Жингийн тухай дээр тавих юм бол сайн зүйл нь бол хавьгүй олон гэдгийг бол дэлхийн нийт одоо тэрийг бол хүлэн зөвшөөрнө. Монголыг дэлхийн нийтэд хүлэн зөвшөөрүүлсэн нэгдсэн үндэсний байгуулалт 1961 онд одоо илжсэн, 1945 онд одоо санал асуулга явуулж бүрэн эрх тусгаар улсаан одоо баталж байсан, анхны үндсэн хуулиа баталж исэн. Энэ бүх зүйлүүд бол ардын хувьсгалтай салшгүй холбоотой. Хууль эргэсэн орчин төв тодорхой юм байхд бол өнгөрсөн жил ийм алдаа гаргасан. Бид бол өнгөрсөн 7 хоногт шиг санаж байна. Улсын хурал сууж байгаа. Монгол Ардын намын 26 гишүүн 26-оо гарын үсэг зурж баяр наадам зохион байгуулах хорооны даргад үндэснийх баяр наадмын тухай хуулинд заагдсан тэр 2 дугаар зүйлийн энэ зүйл заалтыг наадмынхаа бэлтгэл ажлыг хангахдаа анхаарч өнгөрсөн жилд гаргасан алдаагаа засаарай гэдэг шаардах бичгийг бол өгсөн. За тэгээд энэ дагуу л бас баяр наадам зохион байгуулахаараа бол нааштай шийдлүүдийг бол гаргаж байгаа. Засан бах тийм ёстой гэж. Ер нь засан бах гэж та бодож байна. Одоо ардын хувьсгалыг гэдэг үг төв цэнгэлэхэд үүдээр яваал орохоор дээр одоо ингээд хатсан байдаг шүү дээ. Би бол бидний өгсөн бичгийн дагуу бол энэ засагдсан баха гэж ингэж бодож байна. Ер нь бол ардын хувьсгалыг бүдгэрүүлэх гэсэн Монгол Ардын намын түүхийг бас говьж дайвуулах гэсэн ийм оролдлогуудыг бол сүүлийн үед нэлээд их хийж байгаа. Энд бол ард түмэн дургу байгаа. Намын одоо гишүүд, намын удирдлага бид бүхэн төдийгүй ард түмэн энд дургу байгаа. Болоод өнгөрсөн түүхийг болсон бодит байдлаар нь харин мөнхчүүлж үлдээх энэ тал дээр бол өнөө цагийн төр засгийн байгууллага бол анхаарч ажиллаж байгаа хэрэг. Улсын баяр наадмын сэдвээ улс төрийн сэдв рүү одоо солих гэж бодож байна л да. Тэгэхээр та дөрөвцөх бол улсын хурлын дэд дарга гэдэг альбом тушаалтай. Өнөөдөр улсын хурл хаврын чуулганы хаалтыг хийлээ. Тэгэхээр хаалтын өмнөх нь та хэлж исэн. Ер нь өнгөрсөн намрын чуулган бол бас үр дүнтэй болж чадаагүй. Олон хуйлаа хилцэж чадсангүй. За энэ хаврын чуулган баас ингээд 50% асуудал хилцэж чадахгүйгээр олон хуйлууд нь буцаагдаад дууслаа. Тэгэхээр улсын хурлын хариуцлагагүй байж болохгүй гэж. Гэр энэ хаврын чуулганы үр дүн та яаж харж байна? Тэгэхээр ер нь аливаа байгууллага бол одоо төлөвлөсөн ажлаа бүрэн дүүрэн хийж байж л за тэгээд тэрнээс илүү хийж байж үр дүнтэй болсон, сайн болсон гэж ингэж дүгнэх хэрэгтэй. Улсын хурал гэдэг бол Монголын хууль тогтоох төрийн дээд одоо байгууллага. Тэгээд энэ байгууллага ер нь сүүлийн одоо ингээд чуулгануудын байдлаас харахад бол өмнөө тавьсан зорилтоо хэрэгжүүлж чадахгүй. Ер нь л 30 гаруй хувьтай л хэрэгжүүлдэг, 60-70% одоо ажлаа алддаг ийм байгууллага болж хувраад байна. За өнгөрсөн намрын чуулган ч одоо мөн тиймэрхүү байдалтай байсан. Сая бол хаврын чуулган 4 сарын 5-нд эхлэхдээ хилцэх асуудал одоо баталж чадаагүй л эхэлсэн шүү дээ. Анх удаагаа юм явдал болсон. Тэгээс сүүлд нь ярьж байгаад нэг 24 хуулийг энэ хаврын чуулганаар хилцээ гэж улсын хурлын тогтоол гарсан. За чуулган хаагдсан энэ одоо яг үед бол тоолоо тооцоод үзэхээр тэр тогтоолд орсон 24 хуулиас бол 9 хуулийг л хилцэж баталсан байна. Ингээд үзэхтэр зэрэг бол ер нь одоо хийх ёстой ажлынхаа 1/3-ийг хийжээ энэ их хурл гэж. Тэгээ аргачгүй юм. Зарим нэгэн асуудал дээр асар их цаг хугацаа авч. Жишээ нь ерөнхийлөгчийн санаачилсан их хурл засгийн газрын одоо дэгийн тухай хууль, засгийн газрын бүтцийн тухай хууль өөрчлөлт орох. За бид нар бол нөгөө нэрж хэлснээрээ бол давхар дээл. Давхар дээлгийн энэ хуулийг хилцэхэд 146 хоног зарцуулж байгаа. 146 хууль зүйн сайдын огцруулах бичиг өгсөн энийг хэрэгжүүлж биелүүлэх гээд 38 хоног болж байгаа шээ. Тэгээс сүүлд нь өргөн барьсан үнд татчих шээ. За эдийн засгийн хөгжлийн сайдыг хурлын одоо Монгол Ардын намын бүлгийн гишүүд ингээд
хоцруулахын зүйтэй гэж ингэж өгсөн. 33 хонсон за эцэст нь ер нь энэ 2014 он гарсаар бол арчилсан намын бүлэг бүлгийн дарга бол бас нэг шинэ аргад гаршаал байгаа. Тэгээд дөхүүлж байгаа завсарлага авдаг. Тэгээд хуулийн хугацаатай учраас 7 сарын 1-нд хаах ёстой. Тэгээд завсарлагын хугацаа дуусаагүй байхад хаасан гэж ингэж одоо нэг хэлж тайлбарлах гэж ингэж оролдож байгаа. Би энийг бас чуулганы үед бол би хэлж байсан. За үнэн хэрэг дээрээ бол эдийн засгийн байнгын хорооны дүгнэлт гарснаас хойш 7 хоногийн дотор бол улсын хурал хэлцэх ёстой. Гэтэл түүнийг бас мөн хэлэлцүүлээгүй. Өргөн барьснаас хойш 33 хоног жаа шүү дээ. Энэ мэтлэнгийн асуудлууд бол асар их цаг хугацааг алдаж байна. Эдийн засгийн байдал юм амаргүй байхад энэ одоо асуудлууд дээр гол гол одоо улс орны эдийн засгийн холбогдлолттой асуудлууд дээр ач холбогдлого цагаа зарж ажиллахын оронд тайныг алган тушаал сандал ширээнээсээ салж ядсан ийм л одоо байдалтай байна. За гэтэл нөгөө талдаа бол сандал ширээ рүү зүтгэсэн ийм үйлдэлүүдээ бол яаж игээд одоо болгочихчих. Үйлдвэр худалдааны сайдыг томилох тухай асуудал ерөнхий сайд өргөн барьсан 30 хоногийн дотор их хурл шийдэх ёстой л гээд байсан. 14-р хоног дээр нь тэгэд энэ сайдыг томилсон. Манай намын бүлэг бол ер нь одоо энэ их хурлын гишүүн одоо сайд байх нь зохимжгүй байна гэж ингэж үзээд өвөлжин хаврын яригдсан асуудал байгаа юм чинь та нар их хурлын гишүүн биш нэг хүн оруулаад ирээч гэж ингэж хэлж ярьж үзээд аргаа бараад болохгүй болохоор зэрэг санал хураалтаас бид оролцохгүй гэд ингэж гарсан. За сая хуйлзун байнгын хорооны даргаач мөн ялгаа байхгүй. Тэгээ яаж ийж аргалж байгаа чуулганыг хаах өдөр цайны цаг завсарлагын цагаар тэгээ нэ хуралдуулаад нэг томилоод авчих. Остоо сандалт нь авиачид суулгах та бол шургуу сайн байгаа. Хариуцлах тооцож алдаагийн нийл гаргаж хэлэхдээ бол их л хаацалж хамгаалж байгаа да. Та сая хэллээ шүү дээ. Яг эдийн засгийн одоо хөгжлийн сайдыг огцруулах асуудлыг өнөөдөр улсын хурал бүтэн нэг сар хэлэлцээд тийм ээ. Тэгэхээр хойшлуулчлаа гэж. Тэгэхээр одоо намр болтол 10 сар болтол энэ асуудал шийдэгдэхгүй нэ. Тэгэхээр өнөр нь хуульч тог байгууллага өөрөө ингээд хуулиас шүүд 14 хоног дотор хэлэлцэх асуудлыг нэг сар хэлэлцэхгүй цаашлаад одоо баг 3 сар хэлэлцэхгүй байж болох уу? Энэ асуудлыг ер нь яаж цэцлэх юм? Ер нь бол улсын хурал бол хууль дүрмийг бол баталдаг байгуулгын хувьд хамгийн их одоо хууль дүрмээ хэрэгжүүлж биелүүлж байж үлгэр жишээ болж байх хэвээр байгуулга. Гэтэл улсын хурал маань бол сүүлийн үед бол энэ цаг нар хугацаатай асуудлууд дээр асар их хууль дүрм зөрчиж байгаа. Тэгэд энэ бүгд бол юу харуулж байна вэ гэхээр ер нь манай төрийн ажил ямархуу болоод байна аа. Төр ер нь одоо байр сууриа олж ажиллаа хийж чадж байна уу? Өнөө дээрээ судлаа олохгүй л ороо гүдлээ олохгүй гэж одоо хэлдэг үг байдаг шүү дээ. Энийн шиг их хурал нь ингээд хууль дүрмөө зөрчиод засгийн газар нь их хурлынхаа шаардлагыг хангахгүй асуудал оруулж ирээд төрийн гүйцэтгэх болон одоо хууль тогтоох хоёр байгууллага нь учир дутагдaltaй ажиллаад эхлэхээр зэрэг улс орнд үйл ажиллагаа явуулж байгаа. Бүхэл байгууллагуудын үйл ажиллагаанд бол тодорхой хэмжээний муу нөлөөлөл гарах нь бол ойлгомжтой юм аа. Энэ чинь айлын аав ээж хоёр ажиллаа хийж чадахгүй одоо хоорондоо хэрүүл урул хийгээд ивэл үр хүүхдүүдэд ямар байх вэ? Яг л энэтэй адил. Тийм учраас бол улсын их хурлын энэ хууль дүрм зөрчиж байгаа хугацаанаар алдаж байгаа энэ асуудлыг бол бид ярих ёстой гэж ингэж бодож байгаа. Ер нь улсын хурлын одоо удирдлага гэхээр би ч бас орхол байна. Тийм ч улсын хурлын дэд дарга учраас тийм. За, ер нь улсын хурл энэ дарга, улсын хурлын дэд дарга нар, улсын хурлд байгаа бүлгийн дарга нар энэ хууль дүрмээ хэрэгжүүлж биелүүлж байх талаар бол бие биенийхээ үгийг сонсож ойлголцож зөвшөөрч ажиллах хэрэгтэй. Улсын хурл парламент гэдэг бол харин хамгийн их ойлголцдог, хамгийн их зөвшөөрчдөг, төвн дээрээсээ зөв шийдлээ гаргадаг ийм байгууллага байх хэрэгтэй. Зөвхөн нэг нам энэ л одоо гаргасан шийдвэрээр л ингээл энэ одоо хууль тогтоох байгууллагын үйл ажиллагаа явуудах юм бол иймэрхүү одоо хууль дүрм зөрчигдсэн нэр хүнд нь унсан ийм байдалд орж байгаа юм аа. Ер нь бол энэ байгууллагыг тарах тухай асуудлыгч тавихд болохгүй юм байна шүү. Тэгэхээр Монгол Ардын намын даргын хувьд та зүгээр яг эдийн засгийн хөгжлийн сайдыг одоо огцруулла гэхэд тийм үү эдийн засгийн одоо үр дүн гарахгүй гэж хүмүүс асуудаг сайдыг солилоо гэдэг ч юм уу яамаг татан буулаа гэдэг Монголын эдийн засаг сэрхгээд явах уу. За өнөөдөр ерөнхий сайд 100 хоног гээд 100 хоног эрчимжсэн хоног одоо бар 60 хоног руу ороод явчлаа тийм ээ. Тэгэхээр энд үр дүн гарах уу ер нь сайдыг огцруулгаад. Тэгвэл бид нэр зүгээр одоо нэг сайд огцруулах гал ингээд оролдоод ингээд байсан юм огт байхгүй. Үнэхээр 2013 оны 8 сараас эхлээл бид нэр ярьсан. 12 оны 8 сараас эхлээл ярьсан. Энэ эдийн засгийн байдал ер нь биш болох нь. 13 оны 4 сард засгийн газар ерөнхий сайдыг огцруулах тухай асуудал ярьсан. 14 оны 1 сард сангийн сайд эдийн засгийн сайдыг огцруулах тухай асуудал ярьсан.
үнэхээр болохгүй байна гэдэг нь бол статистик мэдээгээр ард түмний аж амьдралын байдлаар харагдаад байгаа. Би алтан хуйг гэдэг хүн ерөнхий сайдаар томилогдож явах тэр өдөр атар талхны үн одоо хэдэн төгрөг байсан юм бэ? 653 төгрөг байсан. Энэ 100 хоног эхэлж байхад хэдэн төгрөг байсан? 835 төгрөг байсан. Одоо тэр битгий хэл талхаа бүтнээр нь авч чаддаг хүмүүс бас цөөрч байна. Талхаа талж авч байна. Эсийн тосоо 100 грамм, 200 граммаар одоо хувааж ингэж ижгэлж авч байна. Тэгэхээр энэ бол амьдрал одоо бас их хүндэрч байгаагийн илэрхийллээ. Ийм байдалд орулсан хүн бол эргүүлээд энэ байдлыг засахад хэцүү. Өчигдөрхөн ийм байдалд оруулах шийдвэрүүдийг гаргаж ирсэн хүн хэцүү шүү дээ. Тийм учраас бол бид нар эдийн засгийн асуудлыг бол одоо чухалчлан авч үзэж тэгээд эдийн засгийн сайдыг хариуцлах тооцох. Энэ бие болсон нөхцөл байдалтайгаа ер нь уялдуулаад уулнавал эдийн засгийн сайд бараг өөрөө би ер нь огцорьё. Надаас илүү сайн хүн тавьж энэ улс орны амьдралыг авч яваа гэдэг хилчих ёстой юм байхгүй юу? Тэгэхээр та бол Монгол Улсын ерөнхий сайдаар ажиллаж исэн хүн. Ер нь яг ерөнхий сайдын ингээд танхимаасаа нэг сайдаа огцруулах ч юм уу, нэг сайдаа ингээд явуулахд тийм хүнд байдгүй уу? Улс төрийн шийдвэр гаргахад ер нь зөв иргэд гэж харж байгаа. Сая шинжлэх ухааны газраас тодорхой үйлдвэр хүлээж авах сайд Алмагийн Батлуг өөрөө одоо саналаар явсан. Түүнээс биш ер нь хариуцлага тооцогдсон бол сайд байхгүй. Тэгээ фракц гэдэг нэг том яриад байдаг. Тэгээ байгаад байдаг. Ер нь яг улс төрийн өрөөнд ерөнхий сайд хүн шийдвэр гаргахад хэцүү юу та ер нь? За би бодтой жишээ ярих гэж байна. Би бол 2 жил ерөнхий сайдаар ажилласан. Би ерөнхий сайдаар ажиллахдаа өөрийнхөө кабинетийн 4 сайдыг огцруулах асуудлыг би өөрөө их хурлд оруулж байсан. Хууль зүйн сайд, батлан хамгаалахын сайд, онцгой байдлын сайд, тээврийн сайд гэдэг ийм 4 хүнийг хариуцлага тооцох аргагүй шаардлага үүслээ. Энэ усуудыг хариуцлага тооцооч гэж. За тэгээ яг хөө тэр үед бол их хурлын бүтцийн байгууллагууд дээр одоо хариуцлага тооцох шаардлага байхгүй гэсэн санал хураалтууд гараад тэгээ тэр бол ингээд хариуцлага тооцогдоогүй л дээ. Ер нь бол хариуцлага тооцох асуудлыг ерөнхий сайд өөрөө оруулж байх хэрэгтэй. Тэгжээж тэр засгийн газрын ажил алдаанд одоо засаж, сэлбэгдэж, өөрчлөгдөж, шинжлэгдэж ингэж явах хэрэгтэй. Ер нь одоо шүд цуглуул сугарчдаг гэж ингэж яриад байдаг. Тэгээ одоо тэгээд нэг шүд цуглахгүйгээд ингэж зууралдаад байх юм бол энэ эдийн засгийн байдал бол маш хүндэрхэн. Энэ хүндрээд байгааг бид нэр өөрснөө бас хэлээд байгаа юм биш. Энийг бол олон улсын байгууллагууд хэлж байна. Энэ гадны улс орнууд манайхыг ингэж дүгнэж байна. Гадны одоо эдийн засгийн талаар одоо үнэлт дүгнэлт өгдөг томоохон байгууллага сэтгүүлийн одоо энэ байгууллагууд агентлагууд бол Монголын эдийн засгийн байдал муутсан, үр төлбөрөө эргүүлж төлөхөд хүндэрсэн. За ер нь макро эдийн засгийн үзүүлэлтүүд нь бол одоо нэгэд одоо буурсан. За зээлжих зэрэглэл нь хоёр шатаар багассан, буурсан. Гэх мэтлэнгийн маш олон одоо тийм муу одоо үзүүлэлтүүдийг ингээд ярьж байгаа. Тэгэд энийг ган болвол одоо яг хөө одоо нэг 100 хоногийн өмнө бол яг хөө ер нь эдийн засаг хүндрэлээ хямрлаа гэдгээ нэг хах сухс ойлгох шиг болсон. Тэрнээс өмнө бол ерөөсөй ойлгохгүй байсан. Эдийн засаг сайн байгаа. 11% өсөж байгаа л гэдээсэн. 2 оронтой тоонд өсөж байгаа л гэдээсэн. Энэ чинь 4.9 их 80 төгрөг зарцуул зараад 17.5% өсгөж байсан улс орн шүү дээ. Тэгэхэд өнөөдөр 13 их 80 төгрөг зараад 11% болгож 6-7 пунктээр эдийн засгийг буулгачихад за ер нь эдийн засаг бол одоо гайгүй шүү 2 оронтой өсөж байгаа гэж яриад байж болохгүй байгаа байхгүй юу. Энэ төсвийн хүндрэлтэй байдал бол одоо ч гэсэн үргэлж ирсэн. 13 оны жилийн эцсийн төсвийн орлогын төлөвлөгөө 400 орчим тэрбум төгрөгөөр тасарсан. Тэгвэл эхний энэ оны эхний 5 сарын төсвийн орлогын төлөвлөгөө мөн 400 орчим тэрбум төгрөгөөр тасарч байгаа шээ. Жилдээ тасарч байсан хэмжээ одоо 5 сар тасарч байгаа шээтэй л байна л дээ. Тэгэхээр энэ төсвийн бүрдүүлэх байдал чинь бол улам л одоо муудаад байна л гэсэн үг. Монгол Ардын нам өнөөдөр улсын хуралд бас одоо олонх биш юм а гэхэд олон судалтай намуудын тоонд яалцчгүй л орно одоо Монголын нийт хүн амын сонгогчдын 40% санал авсан. Тэгээд ер нь одоо ингээд эдийн засгийн хүндрэлийн үед шүүмжлэгчийн байр сууринаас биш хамтран одоо хийдэг тийм ээ улс орны гарцаас гардаг ийм нам байгаасаа гэдэг үгийг танд олон одоо гишүүч хэлжсэн бах, иргэд хэлжсэн баха. Ер нь одоо сөрөг хүчин гэхээр хийгээч гэж шаардах биш, хамт хийлцэх ёстой гэдгийг та ер нь яаж хардгуу? Бид бол ер нь бас тодорхой зүйлийг санаачлаа. Ер нь бүтээл сөрөг хүчин бай гэдэг ийм байр суурийг бол асуудал болгон дэр гаргаж байгаа. За харамсалтай нь эрх баригчид бол сөрөг хүчин бол одоо ер нь бидэнд ер нь бараг л одоо буруул зүйл зөвлөж байгаа гэдэг байдлаар ингэж хандаж байгаа. Тэгээ тийм учраас бол бид нар энэ одоо бас тэр улс орны эдийн засагт хэрэгтэй гэж үзэж байгаа энэ асуудлуудаа шийдүүлж чадахгүй байна л да. Жишээ нь 100 хоногийг эрчимжүүлэх тэр ажлын одоо төлөвлөгөө юм дээр бол бид нар маш тодорхой 5-6 саналыг
хэлсэн. Энэ бондын үлдэгдэл хөрөнгөө үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмж тэгээд өсвийн бүрэлдэхүүн хэсэг болгоод зарцуулчихаа гэдэг зүйлийг хэлсэн. За хүн амын орлогын одоо татвар төлж байгаа баг орлоготой хүмүүсийн татварыг одоо чөлөөлчихөө. 17 оноос эхлээд энэ их бий болж байгаа үр төлбөрийг төлөх хөрөнгийн их үсрүүдийг тавих хэмээг одоо энэ эдийн засгийн 100 хоногийнхон дотор одоо эхлэл үсрийг тавьчихаа. Гих мэтлэнгийн одоо цалин тэтгэврийг тодорхой хэмжээгээр нэмъя. Инфляци одоо ийм боллоо. Гих мэтлэнгийн маш тодорхой ийм асуудлуудыг бол бид тавьж байгаа. Харамсалтай нь Монгол Ардын намын бүлэг тавьсан л бол түүнийг байнгын хороо шуулган дээр унгах ёстой саналаа л гэж эрх баригчид ингэж хандж байгаа. Бонд мөнгөтэй холбоотой сая усыг хүрлийн хаалтын шуулган дээр усыг хүрлийн дарга дэд дараа таны амьдаа тийм ээ зандаа хөгийн инхолд хэлэхдээ ер нь одоо энэ бондын мөнгө Чингис бонд Самуур бондыг усын төсөв тусах тийм ээ усын төсөвтэй нэгдэх асуудлыг хөндлөө. Энэ бол бүр одоо нөө төсвийн одоо таны хэлдэг 460 тэрбум төгрөний алдагдал чинь нөгөө бондын тоолор нь гүйж байгаа хүүтэй нэлээд явахаар замаа алдгуу. Ер нь төсөвд нэгдэх нь бол зөв тийм ээ. Гэхдээ манай төсөв бүр хүндрэх юм биш үс гэдэг юм болгоомжтой байна. Та энэ санал нийлэх үү? Тэр яг их хурлын дараа сая хаалтан дээр бол албан ёсоор хэлсэн. За яг энэ үг өгүүлбэрийг бол бид бас урд нь нэг бус удаа хэлж байсан, шаардаж байсан. За их хурлын дараа хэлсэн явдал болвол яг хуу ардчилсан намын гишүүн хүний хувьд бас засгийн газартаа хууль тогтоох байгууллагыг толгойлж байгаа хүний хувьд бол үнэн бүтээ байдлын анхаарал сануулж шүүмжилж хэлж байгаагаараа л бол онцлог юм. Тэрнээс бол энэ үгийг бол бид маш олон удаа хэлсэн. Олон улсын байгууллагууд, олон улсын валютын сан ил тал зөвлөгөөнүүдэрээ одоо хэлсэн. Энэ орж ирж байгаа их үсрүүдийг бүгдийг төсвийн бүрэлдэхүүн хэсэг болгож зарцуулж явах хэрэгтэй. Тэгжээж улс төвд хяналт тавьж явах хэрэгтэй гэж. Жишээ нь өнөөдөр Чингис Самуура бонд, тэгээ хөгжлийн банкны их үсрүүдгээд гаднаас орж ирсэн мөнгнөөс 1.4 их 80 төгрөгийг зарцуулж чадаагүй байж байгаа байхгүй юу? Тэгсэн мөртлөө 100 тэрбум төгрөгийн хүү төлөө явуулсан байгаа зөвхөн Чингис бонд. Тэгэхээр энэ орж ирсэн мөнгөийг чинь бид нэр үр дүнтэй зүйл зарцуулж байж эргэж төлөх юм ярихаас биш. Зүгээр нэг банк одоо менежментийн хийж байгаагээд ингээд зээлийн их уср болгочоод тэнд ингээд байлгаад байх юм бол энэ эргэж төлөгдөхөд маш хүндрэлтэй болно. А ер нь бол сая чуулганы хаалтын хуралдаан дээр их хурлын дараа бол тэр үн докторжуулах хөтөлбөр, энэ бондыг төсөвт оруулах хөтөлбөрөөр зогсоох гэсэн энэ асуудлуудаар бол ер нь валютын ханшийг ийм өндөр болгосон эдийн засгийг уналтанд оруулахад гол нөлөөсөн ийм хүчин зүйлүүдийг бол одоо шууд урдж хэлсэн. Бидний ярьж байгаа зүйлийг бол одоо яг ядаж их хурлын дарагч гэсэн бидний ярьж байгаа зүйлийг хүлэн зөвшөөрч засгийн эрх барьж байгаа засгийн газрынхандаа бол одоо шаардаж хэлж байна гэдэг нь бол нэг алхам. Улсын хурл өнөөдөр бол бас хэлцэгдэж чадаагүй хэд хэдэн хуулийн төсөл тогтоол буцлаа. Тийм ээ засгийн газар одоо газрын тухай хуулиач гэдэг юм уу. За тэгэхээр одоо төмөр замын тогтоол гэдэг манай иргэд одоо энэ төмөр замын нэг царгийн асуудал дээр бол маш олон одоо янз бүрийн ойлголттой болоод за улс өөрөө нэг нэгдмэл ойлголтгүй болоод энэ тогтоол буслаа гэж харлаа л да. Тэгэхээр та бас улсыг удирж исэн хүн ер нь одоо яг энэ төмөр замын царгийн тал дээр ямар байр суурьтай байд юм бэ? Өргөний талд уу, нарийн талд уу, айсгүй хос талд нь уу гэдэг юм. Таны нэрлэж байгаа хуйлууд бол зарим нь ингээд буцсан. За зарим нь бол буцаагүй их хурл дээр одоо хэлцэх ийм одоо төвшин шатндаа бол байж байгаа. Төмөр замын асуудал байна. Энэ бол яг одоо бас нэгэн хүмүүсийн анхаарал татсан ийм одоо асуудал. Төмөр замын бодлогыг 2010 онд баталсан. За, ингээд их хурлд өргөн барьсан. Эдийн засгийн байнгын хороо хэлэлцсэн. Их хурлын чуулганаар хэлэлцэхэд эдийн засгийн байнгын хорооноос хаалттай хэлэлцээ гэдэг санал гаргасан. За, тэгээ хаалттай хэлэлцсэн. Энд яг бодлогын 10 онд баталсан бодлогын баримт бичгтэйгээ зөрчилдсөн бас ийм зүйл өргөн баригдсан байна. Жишээлх юм бол одоогийн Алтан Булаг замын үеийн одоо энэ төв магистраль зам гэж байгаа шүү дээ. Энэ төв замыг та огтлцох буюу түүнтэй ямар нэгэн байдлаар холбогдож байгаа ийм замуудыг бол өргөн цэргээр тавина. За эдийн засгийн экспорт импортын чиглэлийн ийм замуудыг бол ямар цэргээр тавихайга тухай бүрдэн засгийн газар их хурлд оруулж ир шийдүүлж бай гэсэн. Гэтэл одоо сайн шан замын үеийг ухаан нарийн цариг тавина гэж. Эн чинь бол одоогийн бидний өргөн царгаар ашиглаж байгаа замтай зэрэгцүүлээд нарийн цариг тавина. Тэгэд энэ бол төмөр замын бодлоготой би зөрчилдж байгаа асуудал гэж үзэж. Хоёрдугаарт бол засгийн газрын тухай хууль ер нь үндсэн хуулинд ч бас утга агуулгын байгаа. Засгийн газар бол ер нь кабинетийн зарчмаар ажиллана. Гарсан шийдвэр дээр бол нэгдмэл байр суурьтай байж ажилладаг байх болго. Тэгэн зам тээврийн асуудал хариуцсан сайт нь ерөнхий сайттайгаа байр суурийн зөрүүтэй
Ийм байгаа нөхцөл байдалд бол энэ асуудлыг улсын хурал хэлэлцэхэд нэлийн хүндрэлтэй болсон. Тийм учраас бол энэ асуудлыг бол энэ одоо чуулганаар хэлэлцэж дуусгахгүй байна гэж хэлцэх шатандаа явж байгаа. За ерөн царигийн хувьд бол яг хуу төмөр замын одоо энэ бодлогын асуудал дээр одоо тавьсан ийм зүйл бид бол бас ажлын хэсэг байгуулсан, судалж тооцож үзэж байгаа. Ямар одоо эдийн засгийн тооцоо гарах нь, байгаль экологийн ямар юмнууд гарах нь. За тэр одоо телевизээр гараад байгаа нэвтрүүлэгт дурддагдж байгаа тэр бас сөрөг тусгаар тогтнол аюулгүй байдалтай холбоотой ямар асуудлууд гарах нь. Энэ бүгдийг бол бас нарийн судалж ийж энэ шийдвэрийг бол их хурл гаргах хэрэгтэй. Нэг нь энэ асуудлыг одоо халттай хэлцэж байгаа учраас бол бас энэ дээр нэг их одоо айхтар дэлгэд би яриад байх нь зохимжгүй ч юм болов гэж бодож байна. За. За бусад хуулиудын хувьд бол яг хуу ашигт малтмлын хууль дээр бол бид нэр хоёрхан зүйл дээр эсрэг байр суурьтай байсан. Батлагдсан тийм. Батлагдсан. Тэгэхээр нэг нь бол одоо бидний тавьсан шаардлагын дагуу батлагдсан. Тэр юу гэхээр зэрэг стратегийн орд гэж байна. А түүний одоо төрийн хөрөнгө оруулалт нь 51% хүртэл байна гэдэг. Одоогийн их барьж байгаа ардчилсан нам шудрагс эвслийн 2012 оны сонгуулийн мөрийн хөтөлбөрт бол хоёуланд нь стратегийн орд байна, төрийн өмч 51% байна гэж сонгуулийн мөрийн хөтөлбөртөө бичиж чад ард түмний саналыг авчихад өнөөдөр оруулж ирж байгаа хууль нь бол стратегийн орд гэж Монголд байхгүй. Заавал Монголын одоо төрийн оролцоо энэ уулуурхай салбаруудад байх шаардлагагүй гэсэн хууль оруулж ирсэн. Бид энэ дэр шүүмжлэлтэй хандж байгаа. Төрийн оролцоо байх ёстой, хяналттай байх ёстой. За энийг бол ингээд бид шүүмжилсээр байгаад болсон. За хоёрдугаар асуудал бол хайгуулын лицензийг олгох ажлыг нээх. Жи сүүлийн одоо 3-4 жил бол хайгуулын лиценз олгогдоогүй шүү дээ. Намайг ерөнхий сайд болж явахт бол 7200 орчим лицензтэй байсан. За би энэ 3500 орчим болгож бууруулсан. За тэрнээс хойш бол одоо 2800 орчим байна. За ер нь бол Монголын нийт нутаг дэвсгэрийн 46 орчим хувийн лицензтэй байсан. Одоо нэг 6-7 орчим хувийн болж ингээд буурсан. Гэхдээ хайгуулын лиценз олгогдчихсон. Хайгуула хэд дуусаагүй ийм одоо зөндөө олон газрууд бий. Тэгэхээр эхлээд энийгээ шийтгэх хэрэгтэй. Энийгээ хайгуулаан тэр төрийн оролцооноо оролцоо хувийн одоо лиценз эзэмшигч нь бол энийгээ шийдээд ашиглах болох уугүй юу гэдэг юм шийдэж байж дараагийн хайгуулын лиценз олох тухай асуудлыг ярих хэрэгтэй байсан. Бид бол бүлгэрийн шийдвэр гаргаад хайгуулын лицензийг ойрын 1-2 жилдээ олох шаардлагагүй гэдэг энэ байр суурин дээр бол байсан. За яг хөө тэгээ цөөнх тэгээд олонх ул Сэн газрынхаа оруулж ирсэн хуулийг ингээд түрээд баталчихсан байгаа. Улсын хурлыг одоо тарах тухайн асуудал өнөөдөр ярьж байна. За тэр тусмаа надад танаа намын нэр бүхэн Чатамбагийн хөөр Бадман Нэмбэг Бат Эрдэнэ гишүүн Twitter хуудаснаа жиргэж байна. Ер нь улсын хурл одоо тарах ёстой одоо үүргээ биелүүлж чадахгүй байна гэж. Тэгэхээр энэ талаар та ямар байр суурьтай байна? Ер нь бас яг өнөөдөр байгаа улсын хурлын хуулиас харахад нөгөө гишүүнээс эргүүлэн татах боломжгүй одоо юм хууль гэж ярьдаг тийм ээ. Өнгөрсөн 20 жилийн хугацаанд эргүүл татгдсан гишүүн бол ер нь байхгүй байгаа. За дээр нь усыг хуралд тарж исэн түүх байхгүй ч гэдэм үү. Тийм ээ, яг уу болж исэн процесс одоо түүх байхгүй тал бол бий. А зүгээр. Гэхдээ хууль эргэцэн одоо тэр нөхцөл байдал нь бол одоо байж байгаа. Усыг хуралд бол одоо тарах ийм эргэцэн зохицуулт бол биш шүү дээ. 3-2-ороо бол тарах. Гэхдээ өнөөдөр бид бол дэндүү цөөнх байна. 26 байна. Тэгэхээр нэг сайда ажлаас нь чөлөөлчих чадахгүй байгаа ийм эрх баригчид олонх өнөөдөр сууж байгаа улсын хурлаа тарааж чадахгүй юу? А гэхдээ бид бол энэ асуудлыг Монголын ард түмнээс асуух. Тэгээд ард түмний одоо үнэлэлт дүгнэлт ямар байна уу гэдгийг одоо тавиулах ийм шаардлагыг бол бид тавьж болно. Ийм алхмыг хийж болно. Энний дараа тэгээд улсын хурлыг тараах 3-2-оор саналыг авч тараах энэ асуудлыг бол ярьж болно. Ер нь их хурл бол бас гүйцэтгэх засаглалын байгууллагатай бол хяналтаа тавьдаг, үгээ хэлдэг, шаарддаг ийм л байгууллага байх хэрэгтэй. Өнөөдөр хитрхийн олон одоо их хурлын гишүүн засгийн газарт орцсон учраас тэгээд энэ байдал бол алдагдаад тэгээд үндсэндээ бол засгийн газараа дагсан их хурл шиг болчиход байна л да. Төрийн нэр хүнд үндсний тухай та ямар бодолтой байгаа? Сүүлийн үед одоо яг нэ төрийн өндөр алба гарч байгаа хүмүүс би бинийхээ эсрэг одоо таагүй мэдээлэл цэцэх би бинийг гүтэх асуул одоо хэрэг сэтэрсэн төрийн нэр хүндийг унгаж байна гэж одоо хүмүүс ярьж байгаа. За бодит чи мэдээж хууль зүйн сайд Тэмүүжин тийм ээ өндөр усыг хуралд одоо ийм ёсцоо асуул ийм гишүүн ийм сайд ёсцоо байж болох уу гэд иргэд асууж байна. За өөдөөс нь одоо ил тод ярьж байгаа одоо Алтмагийн Батлаг гишүүн ч гэдэм үү энэ асуулыг та юу нэг яаж харж байгаа хувийн хавьд? Ер нь бол төрийн өндөр ажил албыг хашна гэдэг бол зайлшгүй ёс зүйтэй байх хэрэгтэй.
жирийн иргэдээс илүү их ёс зүйтэй, илүү их зарчимтай байж байж энэ төрлийн албан ажлыг хашин штэ. Энэ 76 хүн сонгогдсон хүн гэдэг чинь бол бас тодорхой хэмжээнд одоо яг уу нэг хэсэг нь бол намын спискер ороод ирсэн гэж одоо ингэж яриад байгаа. Гэхдээ л ард түмний одоо саналыг авчиж тэдний ихтгэл найдварыг хүлээжээд сонгогдсон хүмүүс учраас тэр их өндөр хариуцлагыг бол бодох хэвээр ер нь. За тэгээд энэ хариуцлага ёс зүйтэй асуудлаасаа улбаалаад өөрийнхөө хийж байгаа үйлдэл болсон энэ зүйлүүд дээрээ бол хандах хэвээр. За хууль зүйн дотоодтрийн сайдын хувьд бол энэ хэвэл мэдээлэлээр шуугаад байгаа асуудал бол бас үнэхээр ёс зүггүй л асуудал. Тэгээд одоо үнэн худлаа нь мэддэхгүй. Тэгээд одоо их хурл дээр нэг хаалттай байдлаар ярьсан хууль яналтын байгууллагууд энийг үнэн мөнгөний хэлж байгаа. А ер нь бол ийм юмд холбогдсон хүн бол өөрөө одоо би бол яг ёс зүйн ийм асуудал гарлаа. Тэгээд би чөлөөлөгдөё гэдэг асуудал бол тавих хэвээр. Тэгээд харамсалтай нь тэхгүй байна. Ер нь бол эрх баригчид одоо тэгэл нэг л суудалд хүрсэн бол одоо тэгээ тэр чигээрэл тэндээ л одоо яаж игээл одоо 4 жил болох ёстой л гэж бодоод байна. Ингиж одоо гарсан алдаа олон хүмүүсийн дунд үүссэн энэ уур амьсгалыг засаж залруулж явж чадахгүй бол тэгээ 2 жилийн дараа сонгуулаар ард түмэн нэг дүн тавих байх. Одоо ингээ усрын намын амьдралын үйл явдал руу бас ярьслагач хэлүүлэх гэж бодож байна. За саяхан одоо Монгол Улсын ерөнхийлөгч сэтгүүлчтэй одоо өргөн барьсан хуулийнхаа тухайн асуудлыг ярихдаа ер нь одоо манай энэ төрийн дээр одоо фракцууд ирсэн. За ерөнхий сайд нь фракцуудад идэгдсэн байдал нь Монгол Улсыг цааш нь хөгжүүлэхгүй. Цаашдаа ер нь одоо нэг фракц гэж нэг 3 хүнтэй, 2 хүнтэй хүмүүст одоо төрийн судлыг хоож өгөх биш. Монгол Улс одоо дэгж ягтай хүмүүсээ удирдуулах хэрэгтэй гэдэг агуулгатай үг хэлсэн. Тэгэхээр ардсан нам бол ер нь 6-7 фракцтай болтой. Монгол ардын нам ер нь хэдэн фракцтай вэ? Ялангуяа таныг бол хотын фракцын тэргүүн гэж олон жил ярьлаа. Гэхдээ фракц гэж бол ер нь нэг ярьдаггүй тийм ээ. За манай намын одоо та өөрөө бодолдоо ямар шийдвэрийг фракцын зарчмаар манайх гаргаж ив. Манад бол тийм фракц гэж яригдж хэлэгддэг юм байдаг ч гэсэн манай намын гаргаж байгаа бүх улс төрийн шийдвэрүүд бол яг улс төрийн намынхан дагуу тэр одоо ямар бүрэлдэхүүн. Шинэ улс төрийн одоо удирдах зөвлөлдөө бол тэр бүрэлдэхүүндээ их хурлдах намын бүлэгдээ бол тэр бүрэлдэхүүндээ ямар санал санаачлах нь олонхын дэмжлэгийг авсан байна. Тэр санал дээрээ санал нэгдэл ингээл асуудлыг шийдэд явж байгаа. Яг уу одоо намаг бол тэр нэг хотын фракц маракс гэдээ ингээд ярдгийм. Өөр яг уу бас олон жил хотын дарга хийсэн. За тэгээд яг уу бас хамт ажилласан хүмүүсттэйгээ бас нэг хил ам ойлголцоод ажиллаж байсан явдал нь бол нэг тийм бүлэргсэн фракц болсон ойрцсон гэсэн нэг юм ингээд ярддаг баг. А тэгвэл нөгөө талаас нь асуудлыг бас аваад үзэх хэрэгтэй л те. Ер нь хил амаа олцож ажиллаа хийж чадахгүй бол одоо ингээд нэг айн зарим нэг аймгийн иргэдийн хурлын дарга засаг дарга ингээд нэг зөрчилтэй байдлууд үүсэх юм ба шүү. Тэгээд одоо фракц гэж нэрлээд нэрлэгдээд тэгээд нэг ажлаа залгуулад тэр одоо хариуцсан ажлаа хийгээд явж исэн дээрүү. А ер нь нэг ив эвдэрсэн хоёр нөхөр ингээд үүмж бужигэн саар байгаад орон нутгийн хөгжүүлсэн ч юм байхгүй ард иргэдийн амьдрал сайн болсон ч юм байхгүй за сонгуулийн үр дүнгч бодлоо туулсан намынхаа нэр хүндийг чунгасан энэ байдал нь дээрүү. Энэ хоёрыг л одоо бодож тооцож үзэх ёстой. А хамгийн гол нь бол хүмүүс ер нь одоо энэ чинь тус тустай энэ ажил албан тушаал хашиж байгаа улсууд бол хуулиар зааглагдсан үүрэгтэй хийх ажил нь тодорхой, суух өрөө, авах цал нь бүх юм нь тодорхой шүү дээ. Тэгээд энэ юмнууд дээр нь бол хүмүүс их одоо зөв ойлголцож ингэж одоо хандах ёстой юм. 4 жил, 8 жил хамт ажиллана шүү дээ. 30 жил, 40 жил нэг гэрт авчиад хийчээгүй шүү дээ. Тийм учраас бол тэр ард түмний сонголтыг хүндэтгэж улс төрчид бол ёс зүйтэй, зарчимтай, бие биенийгээ хүндэтгэж энэ улс төрийн итгэл найдварыг хүлээж улс төрийн ажил албыг хашиж байх хэвээр. А яг Монгол Ардын нам одоо өнөөдөр удирдах ажлынхаа зөвлөгөөнийг хийсэн тийм ээ. Тэгэхээр яг тэнд дээр таа ол хэлжсэн. Ер нь Монгол Ардын нам бас 2016 оны ха сонгуулийн гарааг одоо баг эхлүүлж байна гэж. Нэр одоо ингээл тун утгахгүй наадам дууслаа, шинэ жил дууслаа. Тэгээд дараагийн жил ингээл Монголын одоо энэ баяр наадмын цикл бас уур амьсгалын цикл ингээл утгахгүй сонгууль руу авчирх нь л дээ. Тэгэхээр та бол дараагийн сонгуулийн ер нь уухай төрлийг яаж харж байна? Монгол Ардын нам яаж билж байна? За нэг талаасаа бол яг хөө сөрөгчний хувьд бол ер нь сонгуультаа бол эртнээс бэлдэх ёстой. Тэгээд энэ дагуу бол бид бол сонгуулийн бэлтгэл ажлыг бол одоо намынхаа дотоод хүрээндээ бол эхэлсэн байгаа. Ер нь ямар хүмүүсүүдийг нэр дэвшүүлэх үү? Аа Монгол Ардын нам 16 онд тэгээд цаашлбал 20 он 24 он гэд энэ одоо цаг хугацаанд улс орны хөгжлийг яаж одоо бодож төлөвлөлт тооцож байна? Орон нутагт бид нэр бас ямар хуу одоо бодлого боловсруулах уу гэд энэ бүх зүйлүүд дээр бол бид ажиллаж байгаа. Бид нэр дэвших боломж олцоотой улсуудын талаар судалгаа юмнуудыг бол аваад эхэлсэн.
Тэгээд иргэд олон түмний итгэл найдварыг хэн хүлээж чадж байна? Төрийн ажлын дадлаг туршлаг хэн одоо эзэмшиж чадсан байна? Энэ хүмүүсттэйгэн бол одоо ил тодор намынхаа хүрээнд, өрмийнхаа хүрээнд, улс төрийн намын хуулийн хүрээнд ярилцаж ингээд бол сонгуульд бол оролцсноо. Сонгуульд амжилттай оролцохын тулд шаардлагатай ямар л асуудал байна? Тэр бүгдийг бол хийж оролцож, ер нь 16 оны сонгуульд бол бид амжилттай оролцож чадна гэж бодож байна. Зүгээр яг Монгол Ардын намын одоо өмнөх сонгуулийн алдаа нь чадварлаг боловсон учраас зөв байршуулаагүй гэдэг юм асуудлыг та сонссон баг тийм ээ. Тэгэхээр яг сонгуульд одоо нэ сойж байгаа мордоо одоо бас зөв таниагүй гэдэг нэг юм яриа гарч ирсэн. Тэгэхээр мэдээж эртнээс билж байгаа юм чинь бас иргэд сонгогчдын бас хүлээж исэн хүмүүсийг энэ удаагийн сонгуул сойно гэж үзэж болох уу? Хамгийн гол асуудал наадах чинь хэн нэгэн дарагд таалагдаад байхаасаа илүү тэр одоо нэр дэвшгэж байгаа тойргийнхон сонгогч олон түмний ихтгэл найдварыг хэрэгүүлж байна. Тэдэнтэй яаж ойртож ажиллаж чадж байна? Урд нь сонгогдсон хүмүүсүүд бол одоо тэр анх сонгогдож байхдаа олж байсан ихтгэл нь одоо хэвээрээ байна уугүй юу? А шинээр нэр дэвших хүнийг одоо хайх гэж байгаа бол энэ хүн ер нь энэ одоо тойрог дээрээ ер нь ямархуу байдлаар ажилласан ямар байгаа юм гэж. Тэрнээс биш энэний хүн, энэ тэрний хүн гэдгээр ч юм уу дээш нь доош нь болох ийм асуудлыг бол байж болохгүй. Энэ бол бас ялагдлын нэг үндсэ гэж бол одоо бид бас ярьсан. Энэ алдаагаа бол бид нэр заснаа. Бид нар ярьсан нь улсын баяр наадмаар хийсэн. Тэгэхээр бас улсын баяр наадмаар одоос бол зүгээр болоо гэж бодож байна. Та ч нэг одоо Монголын хурдан морины холбооны бас ерөнхийлөгч, ер нь хурдан морьтой одоо холбоотой. Тэгэхээр баяр наадам болохоор манай уяачд маань бас цалаа ахиулаад мордоо соогоод ирдэг. Энэ жилийн улсын баяр наадмын хурдан морины улаад бас газар газрын хөргүүд ирэх байхаа. Ер нь манлаа уяач, тод манлаа уяачны тоо нэмэгдэхүү. Ер нь таас тань мэдэл байгаа. Тэр яг би бол Монголын морь спорт баяжтын холбооны ерөнхийлөгчөөр одоо 5-6 дахь жилдээ ингээд ажиллаж байна. Яг энэ холбооны хийсэн ажил, энэ 4-5 жилийн дотор хийсэн ажил бол бас олон түмний санаа сэтгэлд бол нийцэж байгаа нэг нүгүү нэглэл хүмүүсийнх одоо асуудгүй юм зүгээр. Энэ холбооны дотоод зүрм үе ачтын хоорондоо бивэнэ хүндэлж харьцах энэ ёс зүйтэй байх гэл энэ бүх зүйлүүдээр нэлийн өөрчлөлт гарсан. За 2 дугаарт бол энэ холбоо бол үйл ажиллагаагаараа бол гадагшаа нэлийн монголчуудыг одоо таниулж байгаа. Ааз номхон далайн бүсийн холбооны одоо гишүүн болсон. А Монголын холбоо одоо Ааз номхон далайн бүсийн гүйцэтгэх зөвлийн гишүүн болсон. Өнгөрсөн жил бид нэр Парис төвтэй олон улсын холбооны гишүүн болсон. За өнгөрсөн онд бол бид нэр Генисийн номонд орох 2 дээд амжилтыг манай холбоо зохион байгуулад ингээд 11125 морьтой хүн жагслаа. 4249 морь нэг гараанаас гарч уралдлаа. Энэ жил одоо улсын хурлын дээд дарга устрын ууган хүчний одоо намын дарга хүн ямар дээлэр гоёхоор одоо бас өнгөө сонгосон болоо гэж иргэд сонирч байгаа. Одоо ингээд 1-2 хоногийн дараа наадам эхэллээ. Наадмын комиссийн дарга олон жил хийсэн, би ч одоо олон дээлтэй. Тэгээд олон дээлүүдээс аль нэгийг сонгоод өмсчихэндөө. А та хинэр урлуулдгуул ер нь дээлээ. За ян зүрээ, ян зүр ер нь бол тий. Тэгээд бас бидний урлаг хүлээн авч бас улсын баяр наадмын өмнө улс төр баяр за тэгээд хой хүнтэй холбоотой олон асуултанд хариулт өгсөн танинд их баярлалаа. Тэгэхээр мэдээж ярьсдаг байна. Улс төрийн баярын өдөр үндэсний баяр наадмын өмнө одоо болж байгаа учраас таныг нийт ард түмэндээ наадамч олондоо хандаж бас улс төрийн одоо баярын мэндийг хүргэсэй гэж хүсэж байна. За улс үндэсний их баяр наадам их Монгол улс байгуулагдсны 808 жил. За Монголын тулгар төр үүсэж байгуулагдсны 2223 жил. Ардын хувьсгалын 93 жилийн одоо ойн баярын одоо энэ цаг мөчийг тохиолдуулад Монголынхоо нийт ард иргэдэд за мөн одоо Монголын иргэд гадаадад ажиллаж амьдарч байгаа энэ бүх иргэдтэй баярын одоо мэндийг хүргэе. Улс үндэсний их баяр наадам бол монголчуудын одоо уламжлалт ийм одоо сайхан баяр. Наадмаар болсон тэр сэтгэгдэл болсон үйл явдал бол дараа жилийн наадам хүртэл одоо яригддаг. Тийм учраас энэ жилийн одоо ардын хувьсгалын 93 жилийн ой ирэх жилийн наадам хүртэл яригдах олон сайхан ийм онцлог үйл явдлуудаар дүүрэн айл өрх болгон одоо их жаргалтай иргэн болгон одоо сэтгэл санаа нь уужуухан тайван ийм одоо баяр наадам болоосай гэж хүсэн өрөөж байна. Энэ жилийн хурдан морины уралдаанд морь одоо уйсан уяачдын мордны хурдан хүүхднийх цаг золбоотой бүхчүүд маань одоо урам ихийг уралдуулж одоо сайхан барилдаж харваачдын харвсан сум онч мэрэгэн байхын эрүүл дэвшүүлж байна. За баярлаа. Таны тэр ирэл одоо Батаршиж наадамч олон мань сайхан наднаа гэдэгт итгэж байна. Ингээд таны ажилд амжилт хүсье. За баярлаа. Иргэн мэдээлэгчдээ Монгол Сөвжи ток шоу ярилцлага өндөрлөж байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор за Монгол Ардын намын дарга Улсын хурлын дэд дарга Мэй Гомбын инх болд оролцож үзэгч та бүхэнд улс төр, улсын баяр наадам, за хувь